Сайн, ерөнхийлөгчийн харгийг авах боломжгүй гэж би хувьдаа үзэж байгаамаа. Учир нь бид нар энэ шүүхийн тухай хуулийн шинжилсэн найруулгаар шудраг шүүх засаглалыг бий болгох, хараат бус байдлыг, шүүхчийн хараат бус байдлыг бий болгох маш чухал энэ тогтолцооны асуудлуудыг оруулж өгсөн юм аа. Энэ шүүх хараат байгааг би өөрөө 2020 оны улсын хурлын сонгуулиар мэдэрсэн. Миний нэр дэвшижсэн тойрог дээр хоёр хүнийг нэр дэвшигчийн мандатаа авцсан байхад сонгуулийн тухай хуулийг зөрчөөд сонгуулийн ерөнхий хороноос зөвшөөрөл авахгүйгээр жаргал тулгын эрдэнэт санг жавийн баяр цогт гэдэг хоёр хүнийг баривчилсан. Энэ хоёр хүнийг 10 тэрбум төгрөг маш богино хугацаанд тусгай дансанд байршуул эсвэл баривчлана гэсэн юм урд өмнө шүүхийн практикт байгаагүй тийм шаардлага тавьсан байгаа юм. А тэгээ энэ хууль маань батлагдах гээд эренгүүд дээд шүүхээс яах нь хэрэг нь хэрэгсгүй болгоод ингээ буцаачдаг. Тэгэхээр энэ хуулиар бид нар шудраг шүүхийг хараат бус шүүхчийг бий болгож байгаамаа. Бид нар хараат шүүхээрээ одоо 100-д орж ш дэлхийн усуд. Авлигын индекс нь бас ухарсаар байгаа 117. Энэ бүгдийг энэ хууль засах юм а. Ард түмэнд бид нар шудраг ёсыг тогтооно гэж хэлээд гарч ирсэн. Тийм учраас бид нар энэ хуулийг дэмжих ёстой, хоригийг хүлээн авах ямар ч боломжгүй гэж үзэж байгаама. За баярлалаа. За тухайн гишүүн асуулт асууя.